Өглөөний мэндийг өгөгчтэй та бүхэндээ зориулаад өнөөдрийнхөө өглөөний тасралтыг үзүүлэх гэж байна. Энэ 7 өдрийн хугацаанд фитнесийн бас нэг Монголд орж ирээд удаагүй байгаа шин төрөл болох CrossFit-ийн талаар мэдээлэл хүргэж байгаа. UB CrossFit-ийн зөвлөгч багш Батнаран бас энэ талаар мэдээлэл хүргэж байгаа. Сайхан уу та? Сайхан. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр өмнөх өдөр бол ос давцангийн өсөлтийг хийсэн байгаа. Тэгээ өнөөдрийн хийх тасгал нь ямар тасгал байх вэ? Өнөөдрийн тасгал маань болохоор энэ дугуй байна тий, энэ том катын дугуй байгаа. Энэ тасгалыг зөвөр өргөж өргөөд энэ ч өргөөд өргөснийхээ дараа дунд нь өсрэлттэй юм. Нэг осонтой хөдөлгөөнт хүчний тасгал. Хөдөлгөөнт хүч. Тэгээ шилжилттэй юм хөдөлгөөнт хүчний тасгалаад. За энийг одоо ерөнхийдөө авах техник нь болохоор доошоо суулаа. Доошоо суугаад доороосоо гараараа бариад баршуулаад за энэ дэс түлхлэх дэше. Энд дэрс жоо огцон бослоо. Энд дэр ирнэ. За хүнд энэ дэр ирээд энэ дэр зөвхөн гарын хүчээр нийлж байгаа хүмүүс гарын хүчээр ингэ түлхээд авчрах боломжтой. За нийлэхгүй байгаа хүмүүс болохоор бас энэ дэр хөлөө бас оруулж түлхэх боломжтой. Хөл урд уур гойныхаа урд уур ингэ түлхээд өгөх боломжтой. Аливаа хийж болох юм байна тий. Ингээс түлхээд ийшээ хайлаа. Энэ дэрс түлхээд явлаа. Эргээд шилжлээ. Дахиад өргөлөө. Хав явлаа. За, нэг юм хөө байгаар өнөөдрийн дасгал ингээд өргөжлүүлээд хий. Энэ дасгал маань хүний биеийн аль аль хэсэгт ачаал үзүүлэх бай. Өргөж байгаа учраас мэдээж гарын тий хүч. Энд дөр одоо энэ дасгалыг хийснээр ер нь маш олон борлч нэг дор ажиллаж байна, тийм үү? Эндээс доошоо суугаад хөлийн болчингууд ажиллаж байна, нуруу ажиллаж байна. Гарын болчингууд ажиллаж байгаа. Бүх болчин маш олон төрлийн болчингууд. Болчин нэг дор ажиллаж байгаа. За. За тэгээд хийж үзэх үү? За тэгээ. Энд нэр хараа. Дугуй хаях та. Ингээ өрөөж гарч ирээд шууд хайчих. Шууд жоохон энэ бөөрөөр нь унгаад. Тэгэхгүй болохоор нөгөө буруу хаях юм бол дугуй чинь савлаад байдаг байхгүй. Савлангуудаа дунд нь гიშх хугацаагаа алдаад байна гэсэн үг зэ. За. За тэгэхээр нэг үзэдэгтэй. За аяа яваа. За. Явлаа. Аа тэгээ болж байна. Шууд явлаа. Болчоо. Хап. Яаж байна ядарч байна уу? За. За сүүлийн нэг оролт авна. За ошоо жоохон урд нь тэ бэ нэмэрэ яваа. Яла. ...34. Бус бас өндөр гарч байна. Өндөр гарч байна. За тэгэхээр дараа дараагийн удаа олон баярыг ингэж өндөр дээш нь гаргаад хэрэггүй заяа. Дараагийн удаа ингэ бариад тах шалтгаан. Аюу өндөр гарч шүү. За манай төвийн багш төгөлдөр за хийж үзүүлэх нь байна. За. Шо жоохон хурдтай яваад өгөө. Хурдтай шүү, хурдтай явж шүү. Өөрөөр нь сайн хайж өгнө шүү. Шаа шидэд аа тэгээ хайж. Тэгвэл ямар нэг аваар авахгүй шүү.
За одоо нэг. За энэ дэр шавар дэр. Энэ дэр зөвөр нэг бүс баригдах та. Эндээс уул бугунаас өрөөл их сайн л юм да тийм ээ. За ялаа. Хорин зурга гарч байна. Тэгэхээр 170 орчим. Маш бага ер нь боломжийн гарч байна. 170 ерөөдөө лактатны энерги хангамжаар айгүй их боломжийн төвшөнд пульс таны хул маш өндөр гарч байна. Тэгэхээр ер нь бараг 200 бол тий ер нь дасгалаа багаар хийх хэрэгтэй. Багаар хийх хэрэгтэй. Одоо тэгээ энэ болгон дээр одоо дасгалын нэг хөнгөвчдсэн юм дасгалууд байгаа. Тэгж тааруулж хүндээ одоо тааруулж хийх хэрэгтэй тийм ээ. Эхлэн хичээлэх хэрэгтэй. Энэ чинь энэ дасгалыг хийхэд бол адаглаад 2-7 хоног бэлтгэлийг одоо наан анхан шатны дасгалуудаа хийсэн байх хэвээр. Тэгжээч дараагийн удаа юм дасгалуудаар орох боломжтой. За тэгвэл өөрөөр дараагийн дасгал. За дараагийн дасгалтаа орох тийм ээ. За өнөөдөр манай хоёр дахь дасгал энэ 5 кг-ын юм зориултын бөмбөг байна. 5 кг бөмбөг. Энэ бөмбөгөөрөө бид хэд бөмбөгтэй дасгал бас хөлийн хүч шаардсан, хөл гарын хүч шаардсан юм дасгалыг орох нь байна. Бөмбөгөө урдаа бариад доошо суулаа, дээшээ түлхэх нь. Улаа, дахиад барьлаа. Хоп, явлаа. Дээшээ сан шидэж өгөх нь тийм ээ. За, энэ дасгалыг манай төвийн тамирчин мичтмаа хийж үзүүлэх нэ. За. За. За, шижрээ огшоо аяа өгөрөө. За. За, стоп. За, 10 секунд амарч байна. 10 секунд амархтаа тэр хооронд жоо идэвхтэй амраад, хөл гараас хэсрээд амраад, бэлдээд. Дэш шоочит. Аа. Басуута шоочит. Шот аа. Саамраад бачгараа, амраад бачаа. Дахиад нэг орох, нэг сэр. Нэг оролт хийнэ. За авла. Старт. Ап. Чаан дээшээ сайн хөргөл өгөөрэ. Чаан. Стоп. Чаан. Ся. Дасгал яаж байна? Талагдж байна уу? Аа, дасгал юу хийхэд их ирчичтэй санагдаж байна. Гэхдээ нөгөө таны хэлснээр яг одоо нөгөө системтэйгэр багаас нь хэлэхгүй бол шууд ингээд 20 секунд аваа хийгээд 10 секунд амраад ингээд 2-3 удаагийн тавталтаар ингээд огцом орчоор хит их бас нөгөө хит огцом хачаал авах шинжтэй явах шүү тий. Зүрхэн тас нэлээ ачаал ирнэ тэгээд. Энэ болгоныг харна эхлэн хичээлэх хэсэг нэлээ хянаж ингээд явуулах хэрэгтэй байгаа. Мэргэжлийн багш нар өөрсдөө хянаад явчихна. Тэгэхээр ер нь 20 секунд тэгээд 10 секунд хийгээд ингээд 3 удаашны дараа 3 минут амарч авах хугацаанд нэг дасгал дээр ингээд тойрог болоод хил бол хийх хөнгөх боломжтой гэсэн үг. Тэ ер нь тойрог болоод анги болоод нэг бүлэг анги гэж болж олно. Тэгээ энэ дотроос ерөөсө 5-аас дээш 20 хүртэл 25 хүртэл хүн 20 хүн хүртэх юм
нэг дор хичээлэх боломжтой. Богино хугацаанд маш үр дүнтэй бэлтгэлийг хийж хийх боломжтой шүү дээ. Олоолаа. Тэ. Бүхэн багаар ажилласнаар их эрч хүчтэй. Тэ багийн ажиллагаатай ингэж одоо тэ. Ийм болдог байгаа тэ. За. Тэгэхээр үүгч та бүхэндээ зориулаад өнөөдрийнхэн тасгалыг UB CrossFit төгөөс бол зөвлөх бош Батнаран та бүхэндээ тасгалыг заалаа. Өнөөдрийн хувьд бол дугуй олон бөмбөгний тасгалыг бол хийлээ. Хүчний бүгд хурдтай. Тийм. Тасгалыг бол хийлээ тийм. Хурд хүчний тасгал ер нь ингээ хослолж хөдөлгөөнтэй хүчний тасгал юм ингээ хийж байна. Статик хөдөлгөөнтэй хүч, статик хүчний тасгал. Өнөөдөр ингээч хичээл дээр орлоо. За баярлалаа тэгээд та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Маш их болц. За. За баярлалаа.